Squad. Poison. Чи бол хөлөгчинс, харин би бол ориг device. Чи бол хинч хэрэггүй, хараал эзэн вебний device. Дээрээс нь би Моника шиг хутгагүй. Чамтай баталдах санагдлаа. Яг саяны 3 мөр шиг утгагүй. Миний тарих бол байгаль дэлхийн хөрс. Мэ пистамын соёолынгийн хөлс. Чамп болох хүсэлж алдарнаа. Та хоёр эндээс далдарнаа. Жинхэнэ буцалсан панчуудыг нүүрэн дээр жаасгах нь өнөөдөр би чиний алдармаа. Яг үнэндээ сэгс цагаан богд лалрыг канселдахад гашуудсан бидтэй ч. За наад хоёртойгоо бит яриа. На чи season 2-ын эпизод 1-ийн ардаас л Викторийн хондог орсдыг одыг асуусан биз даа штэ. Йоо, одоо та хоёрыг нөмөрх болно. Арай л их дарамт. Та хоёрт боломж байхгүй. Би бол турганхай payback өнгөлөг гихсоо царай алиг мапрат. Sleepy тусгай дугаарт дөрөвдөхөө орж байна. Энэ рэп төвчээш нь одоо яах нэ нү? Шаалгуу чандаггүй гिचинүүд. Та хоёр ч одоо баатал чи юм уу? Янх юм уу? Цээжэндээс уур хилэн огшоод бүр задарчлаа. Хараад эс чи хоёр бөөс бүр бадарчлаа. Гадзоогийнхоо газар унсан карьерийг гахаа шиг пистан хадарчлаа. Одоо шууд болж яанда ман чи гадаа нүх хасар байгаад ядарчлаа. Йоо, нааг энд юу хийж байгаа юм гэж бодож байгаа хүмүүс би тойргийг сэтэлж тойргийг зураад өөрийнхөө киноны найруулаа гэж хийж гин нэг л худлаа өрсөн мэт гарч нааг яаж чадах юм? Хариулаач гэж чимэн. Йоо, өршөөл огт үзүүлэхгүй болохоор та хоёр тогтож яхаа бодооч. Бас пистан Моникт морг орж цогцсон шахаа болооч. Батал дуудаглаа би цог шиг үхсээрээ тайзыг галдан дуртай яа. Өрсөлдөгчд хэмлээ. Бардан бэ шалдан гуйтайгаа. Үзгийн хязгаар чинь таниулж өгье. Үндэсний рэпи ондоош л. Үүлийн өртөө хоёр пистаг тайзан дээр хэрэглээ таян яг гондом шиг. Мара солонгост харлсан. Тэмүүл угаасаа хар байсан. Мангу баста би ч ямаас хоёр дүүгээд тахт сайн байна баха гэж гар барьсан. Чи бол үнгүү будаа түүдэг гандангийн халтар тагтаа. Хин чамаг хүсээгүй чи бол нэг шөнийн алдаа. Чи бол Мига, харин би өнөөдөр та нар чамайг аянгаар нэргэж магадгүй. Хэрвээ энэ батал voice шиг байсан бол би л чам дээр эргэж харахгүй. Йоо, Эксото өчигдөр ууд суухад бүх райма дэлгэд тавиад унтсан. Хаасайг уран хүчит гэдэг баха пунцгаа. Танахаас ганц өнгөлөг шааж байгаа Никсогийн үсний засалт нь юм уу? Мовчи төрүүлж босчоод доодгоо бос гэж загдал нөгөөх нь урдаас нь би чиний ажилтан юм. Хэцүү шүү. Төсөөлөө бодит байдалд хэрэгжүүлэх гэдэг. Тийм ээ, тэд бол шилдэг, тэдний баатлыг агсан тавих гэдэг. Харин минийхийг гэрүүлжүүлэх гэдэг. Мовчи Эксото таарсан гэхээр энэ хоёр аим шиг кинонд тоглож дээсийн баатлах гэжтэй зүгээр тайзан дээр хэлэгдэх эротик номлол. Бид хоёр ганцхан нөөстөө өөрсдөхгүй цаг минут түр виномор хоолож бэлдэхгүй байсан таны хувьд бол авраг авчих би Никола Йокич. Poison.